Анд жаргалд бидгэл сэр Анд гурхан би түүнийг шимтэн амталдагсан Эхний хүгээсэг хинч гомдож хинч өгдөгч чадахгүй Ах намлыг Натан надад харуулаад л да Миний үйлчлүүлэгч хэрэгтэн биш одоохондоо сิจгтэн шүү Том намайг сонсчээ нөө аваад гар Би яах гэж юм болсэрсэн бэ Ава та хамгийн мундаг нь бисэн Цаг хугацаа надад мөрөөдөд билгэлсэр Цааша би түнтэй амьдрал зугаалдагсан Онцгой бүтээлийг ойрыгоос